Үу. За, бүгдээрэнд нь Энэ хэрвээр үлдэхээс ай. энэ өдрийн мэнд хүргэе. За, өнөөдөр болохоор өчигдөр бид хоёр нөгөө нэг хосынхоо бүжгийг бэлдсэн. Би энэ дээд талын гэрлийг асаагаад өгч төхөө. Өчигдөр бид хоёр хосынхоо бүжгийг бэлдсэн. А өнөөдөр болохоор би гэрчүүдтэйгээ цуг сюрпризнийхаа бүжгийг бэлтгэж байгаамаа. За, тэгээд гэрчүүдийнхээ бүжгийг бэлдчихэд үргэлжлээд би онгоцны буудлаас очиж Солонгосоос нэг нөгөө нэг тавгийн чихэр дээрээ тавих чихэрнүүд Costco-гоос захиулсан. Тэгээд тэр чихэрнүүд маань ирж байгаа гээд тэгээд тэр чихрээ тосгохоор явнаа. За, тэгээ юутай ч өнөөдөр бол дан ганц мини влог байх болно. За, тэгээ эрэгтэй гэрчүүдтэйгээ бас очиж уулзаж ярилцсан. Эрэгтэй гэрчүүд маань болохоор дандаа манай их сургуулийн ангийн залуучууд байгаа. Тэгээ бүгдийнх нь ажил төрөл нь одоо яг ингээд зогцоод, за тэгээ манай ангийн дарга залуу өчигдөр яг ингээд Дорноговиос ирээд тэгээ бид одоо ингээд ер нь бол бэлтгэлээ, бүжгийн бэлтгэлээ ч юм уу хийж эхэлж байгаа. За, тэгээд өнөөдрийнхөө влогтойгоо хамт байгаарай. Өнөөдрийн влог илүү сонирхолтой байх болов. Тэгээд бас дээрэс нь бид хэд ингээ оюутан цагаа дурсаад хамтдаа бүжиг энэ тэр бэлдээгүй бараг 8 9 жил өнгөрсөн байна. 7 8 жил өнгөрсөн байна. Тэгээ одоо оюутан ахуй цагаа дурсах гээд би бас ингээд бага зэрэг юм догдлолтой байна. Надад бол гоё байна. За, тэгээ хамтдаа яваад ямар бүжиг бэлдэхийг хамтдаа харцгаая. Бичлэгтэйгээ хамт байгаарай. Явцгаая. Явцгаая. За, бүжиг бэлдэх газраа ирсэн байна. Сая нэг найзтайгаа цуг. Нэг бургер идчихэд лайв үзсэн хүмүүс мэдж байгаа. Лайв хийж байгаа бургер идэж үзлээ. За, одоо тэгээд найзтайгаа цуг дээшээгээ бүжиг бэлдэх газар руу ороод бүжгээ бэлдэнэ. Бид бас оюутан цагаа дурсаад аймар бүжиг гаргах хаа. За, өнөөдөр шинээр нэмэгдсэн хүмүүс. За, сүүгээ байна. За, шинээр нэмэгдсэн хүмүүс энд байж байна. Манай Баганаа ирсэн байна. Ингээ өөрийгөө харуул. ингээд царайгаа харуул. За, тэгээ бас нэг жижиг амт нэмэгдсэн. Сайн уу? Сайн уу? Сайн уу? Ичээд юм уу? За, сайн уу гэж байгаа юм. Сайн уу гэрээ. За, сайн уу гэрээ. Сайн уу гэчлээ чи. За, тэгээ манай хоёр байж байна. Манай оюун бол алдар дэлхийн нэгдүгээр бол. Би та хэлээл байгаа. Оюун чи одоо орж байгаад энэ йогынхоо юун дээр за ингэж ингэж йог хийж болдог, ингэдэг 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 гэдэг юмнуудаа бас нэг дуулгаадах заяа байна манай үзэгч нарт. Тэгээ бас хэрэгтэй түмэн олно. Хэрэгтэй мэдээлэлээ бас авчихыг тэгээ ийм нөгөө нэг агаарын йог болон агаарын йог өөр юу лээ нэ? За, зүгээр сонголт. Агаарын йог, борооны йог, жирэмсний йог, хүүхдийн йог гээд манай йог хийж байгаа. За, бүх төрлийн йог л байд юм байна. Агаарын йог, хүүхдийн йог, усан йог, нурууны йог, жирэмсний йог, бассейны йог, яасан яасан. За, йог нэг гоё танилцуулчих нэ. За, эхлээд зэ зүгээр. За, тэгээ. Ана босгож байгаарай. Босгож байгаарай сүгэ. За. Би нэ реклам явлаа. За, йогийн хүмүүс яг ихэвчлэн яг эмэгтэйчүүдэд зориулсан илүү сунгалт түлхүү ордог зүйл гэж боддог. Гэхдээ яг йогоор хичээлэх юм бол бие хүч чадал, булчин ургалт, тэгээд мэдээжийн хасалт гээд сэтгэл санаан дээр тайван сайхнаар нөлөөлөх бясалгалын дасгалууд гэдэг бүх зүйлийн ийм хосолмол, нэгдмэл тийм зүйл байдаг байгаа йог нь. Тэгээд хүмүүсийг ер нь йогоор хичээллээрэй гэж гоё уриалмаар байна. Тэгээ миний найз өчигдөр даавны йог, агаар йог хийж үзсэн шүү дээ даавн дээр. Тий, чамд ямар санагдсан? Аймар өвдсөн. Өвдсөн. Гэтэ ингээл гар мараарсан ингээл дээшээ даавнаас зуугдаж муугдаад ингээд биеийн бүх булчин ажиллаж байсан. Ажиллаж байсан уу? Биеийн бүх булчин ажиллаж байсан. Манай найз чинь төрснийхөө ар дээрээс тэгээ Манай найз чинь төрснийхөө араас йогоор ороод тэгэнгүүтээ дэлбэ таргалчихсан байж байгаад тэгээ йога хийгээд турсан те. Сайн турсан те бүр. Одоо тэгэнгүүтээ яг ингээ оюутан ахуй биендээ ер нь бараг очсон байгаа даа байхгүй юу. Тэгээд ийм байгаа. Тэгээд ямар ямар йог байдаг гэнэ? За, манайд бол агаарын йог байгаа, хүүхдийн йог байгаа. Тэгээд би нөгөө өөрөө жирэмсэн үедээ йог хийсээр байгаад 4 ил 500 кг хүүхэд ингээд ямар ч ойдол урагдalгүй төрүүлсэн байхгүй юу. Тэгээд жирэмсний йог хүнд бүр ээжд маш хэрэгтэй гэдгийг мэддэг учраас жирэмсний йогийн одоо мэргэшсэн багшаараа өөрөө төгссөн. Тэгээд хүүхдийн йог орж байгаа, нурууны йог орж байгаа. Манайд яг надаас гадна бас гурван багш байгаа л да. За, нурууны йогийн мэргэшсэн багш болохоор одоо нурууны янз бүрийн асуудал байна шүү дээ. Одоо суулт байгаа, түлхийлт байгаа тий. Тэр асуудалтай хүмүүс ингээд рентген зураг авчираад тэгээд ингээд мэргэшсэн багшид үзүүлээд за энэ та энэ дасгалуудыг түлхүү сайн хийх юм байна. Энэ хөдөлгөөнүүдийг хориглох юм байна гээд энгийн өдөр тутмын амьдралын хэвшлүүдийг хүртэл ингээд заалгаад тэгээд тууштай хичээллээр бол тэр нурууны элдэв асуудлууд, өвчлөлүүд ерөнхийдөө одоо эдгэрдэг гэсэн үг. Тэгээ айгуу гоё юм дотоод те, inner peace, inner peace те. Dinner please. Тийм юм бас мэдэрдэг байхаа мэдэхгүй, би ерөөс йог амьдралдаа хийж үзээгүй. Өчигдөр нэг агаар йог хийж үзсэн чинь миний гоё хөхөрсөн байна лээ. За, одоо чи альт агаарын йог харуул та. Оо, за. За, агаарын йог альт харуул та. За. Тийм. Мэдэхгүй. За, тий, өчигдрийнхөө хийчих. За. Ингээд айгуу аймар гэдэсний булчин ажилладаг юм билээ. Би өчигдөр хийсэн, миний гэдэс жоохон булчирсан билээ. Би хальт хийхэд гэсэн. Хоо гал гал. Чи унгачлаа ч зүг. Манай найз энэ йогийг хэрвээ сонирхож байвал энд тэ йогоор өмнөөд Instagram дээр ч гэсэн яг ийм зурагтайгаа байж идэм байлээ. Ингээ харуулчих. Эндээ йогоор өмгээд тэгээ энэ байршил нь болохоор яг энэ натурын энэ Hard Rock харагдаж байгаа. Тэгээ Hard Rock-ийнхоо баруун урд талд нь UB Tower-ын 2 дугаар консулт 2 дугаар консулт нь тэ харагдаж байгаа. За, тэгээ одоо хэдүүлээ гоё бүжгээ бэлтцгээе. За, сүгийн хоёулаа бүжгээ гаргая. Ерөнхий. Baby. Жог жог ийшээ. Халдар халдар. А. Ба ба 5 6 7 8. Ла бам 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 дан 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 так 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 так. Одоо ингэж эхэлсэн шүү дээ. Эндээс эргээд хоёр эрэг. Так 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 так. 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 ба ба ба. 1 2 3 4 5 6 1 2 ба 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 ба. Иймэрхүү байдалтай одоо бүжгээ бэлдээд эхэлж байна бидэд. Манай нэг маань аяа янзалж байна. Тэгээ өнөөдрийн vlog ингээд найзуудтайгаа цуг манай одоо гэрч залуучууд маань ингээд ирээд бидэд бүжгээ бэлдцгээж байна. Ангийнхантайгаа уулзаагүй удсан байна. Бага бага. Тийм байна. За, тэгээ одоо ямар ч гэсэн бүжгээ бэлдэж байна бидэд. За, тэгээ vlog тойгоо хамт байгаарай. Йоо. За, манайхан бүжгээ бэлдээд үлдчихлээ. Тэгээд би гяс онгоцны буудал явчаад эргээд ирэх гэж байгаа. Одоо харин гяс онгоцны буудал орчоод тэгээд эргээд ирье. За, тэгээд манайд бол бүжгээ бэлдээд үлдлээ. Одоо юу тач. За, сүүгийн маань аяа монтажлаад Баганаа Энхүүш хоёр маань болохоор бүжгээ бэлдээд үлдсэн байгаа. Тэгээ би нөгөө нэг манай тавгийн чихэр маань юунаас Солонгосоос ирж байгаа. Тэрийгээ гялс авчий гээд одоо онгоцны буудал руу явж байна. Тэгээ онгоцны буудал дээр очичоод эргээд гялс ирээд дахиад бүжгээ үргэлжлүүлээд бэлдэнэ. За, ямар ч нэг тиймэрхүү байдалтай явж байна. За, одоогоор манайхаа одоо гадаа орой 11 цаг болох гэж байна. Чи түрүү байсан. Нэг нэг. За, онгоцны буудал дээр ирчлээ. Гүгээч айл гэж ёо. Мөн хөл өвдөд. Ёо, энэ шөнө 12 цаг болж байхад Яармагийн зам чинь түгжрээд их юм. Ямар өвчтэй юм бэ? За, манайхан бүжгээ бэлдээд ер нь тарчлаа гэнэ. Тэгээ би одоо онгоцны буудлаасаа эргээд ээж дүү хоёрыгоо хүргэж өгчөөл тэгээд эргээ гэртээ харих юм шиг байна. За, юутай ч. Манай бүжгээ ерөнхийдөө бэлдээд гаргацсан. Бидэд одоо маргааш дахиад уулзана. За, тэгээ энэ vlog оо маргааш үргэлжлүүлье. Тэгээд vlog тойгоо хамт байж байгаарай, шөнө үргэлжлэлт гарнаа. Яа. Би чамаас юм асууна. За. Тэгээ ээжээс асууна би. Одоох. Гүү би ээжээс асууна. Өө, би микрофон орхисон шүү дээ. За, агаа чамд хуримаа ихч байгаа яг ямар санагдаж байгаа вэ? Чиний төрсөн ах чинь. Тэ? Хуримаа хийх чинь чамд ямар санагдаж байна? Аймар гоё санагдаж байгаа. Гэхдээ миний ах хэвээрээ шүү ер нь. Бүгдээдээ хэлэхэд үнэн л юм. Аа, бүж яриагаас харамлаад байгаа юм уу? Хөөр тийм. За. Шударга л хэл. За, ижээ. Яг зүгээр олон үгээр яв ганц үнсэлч нэг. Үнсээч. Бид хоёр аймар адилхан байгаа юм. За, би чамаас арай царайлаг. За. За. Манай төрсөн ах ирж байж магадгүй юм шиг байна. Манай ээж, дүү, ах эдэр нийлж байгаад нөгөө намайг пранктах гээд байгаа юм шиг байна гэсэн зүгээр нэг тийм хар төрөөл байна л даа. Гэхдээ мэдэхгүй бас дараа нь өөрөө өөрийгөө пранкчих юм болов уу гэж одоо зүгээр горьдлого төрөөл байна. Хэрвээ ах маань ирэх юм бол бас уйлчих байх. Ахыгаа ер нь бол аймар их санаж байгаа. Гэхдээ ирэхгүй хуу. Яа. Найз охиндоо цэцэг өгөхөө гэдэг. Бас зүгээр нэг тийм хар төрөөд байна. За, гарч илээ. Би яг мэдээдсэн бохгүй юу? Энэ хоёр заяа аймар азаар нийтгэтэй угаасаа аймар азаар ни заяа. Аа, дүү нь ирж байгаа. Аав руу тэгээ залгааш аав руу залгахгүй заяа. Гадаа аймар хүйтэн одоо өмсчүүд гар. Яа, сайн уу Сарана? Хөөе, сайн уу? Сайн уу гэж чи ингээд. 안녕. ааш. Сайн уу ихсээ? Одоо машин суугаарай. Өө, энэ камер юм биш үү? Тийм, бичлэг хийж байгаа нь. Ээ. Бичлэг дахиад хийхгүй юм. Бичлэг хийгээд байвал өмнө бүр Хай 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 хай. Аа, за. Ийм гоё өдөр ганц юм задлсан дээр байхаа. Тийм ээ. Ийм сайхан амьтантай таарсан юм чи ганц юм задлсан дээр байхаа. Ах маань ирчихлээ. Гэхдээ аймар угаасаа аймар гоё юм. Манай охин дүү сая өчигдөр Америк явцаа. Тэгээд том ах маань бас ирэхгүй гэж хэлсэн миний хуриман дээр. Тэгээ би ингээ жоохон гомдчихсон байхгүй. Тэгээд гомдож байгаа тэрэндээ ингээ эвлэрсэн байж байсан чинь харин ингээ ороод ирд юм байна. Яа, гоё юм. Яа, за. Тэнд байгаа. Энэ зогсож байгаа юм уу? За, би машинаа аваад. За, бүгдээрээ сайн уу? За, өчигдөр төрсөн ах маань онгоцноос буугаад ирсэн. А өнөөдөр тэгэхдээ миний хувьд бол манай эхнэрийн хувьд маш чухал өдөр. Тэр юу вэ гэхлээр өнөөдөр миний эхнэрийн төрсөн өдөр нь юм аа. Та бүхэн хар даа. Манай эхнэр өглөө босоод 7 цагт явж үсээ янзлуулчхаад ирсэн. Яа, аймар хөөрхөн бүр яа идэв. Би одоо юу өмсөхөө мэдэхгүй, би нээрээ үнэн жирэгдэх гээд байна. Хар даа. Энэ бүсгүйн гоо сайханд би ч хэрэгтэх гээд байна. Энэ охины гоо сайханд би ч хэрэгтэх гээд байна. Энэ охины гоо сайханд би ч хэрэгтэх гээд байна. Яах вэ, энэ гурван цэцэг цэврэн шиг гурван бүсгүйн дунд нэр би нээрээ үнэн ч хэрэгдэж байна нээрээ яах вэ? Гоё гоё хувцас аваад ч нэмэр алга нээрээ. За, хэдүүлээ өнөөдөр ямар ч байсан гарцгаана. Бид хэд хамгийн эхлээд манай үеэлийн нөгөө нэг хамтдаа Пүкет рүү явсан манай үеэлийн охиных нь үсний найр болж байгаа. За, тийшээ хэдүүлээ хамтдаа явцгаая. Нөгөө тийм миний охин ууртай. Уй. Уй. Йоо, энэ хүүхдийг хараа. Йоо, чи бүр. За, ард тэгээд ингээ маматайгаа зогсоог. Йоо, энэ бүсгүйг хараач та та нар. Аа, чинчаа юм нэрээ. Ва ла ла. Ва ла. Миний ахыг хараа. Намайг хараад. Хай хай, сайн байцгаана уу? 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 За, сайн байцгаана уу? Яа, ямар олон ах юм. Өө гэж ёстой. За, манайхан бүгдээрээ яаж нэ. Өнөөдөр бид өсний найртай. За нана. Ва за, энэ үсээ агуулж байгаа охин дээ штэ. Сайн уу? За, минийхэн моч. Оба. За, тоглоо яваарай. Хөөе, сайн уу, их саруулаа. Ха? Үсээ энэ хөөхтэй. На на. За. За, нэг юм. За, одоо эхлээ гоё. Юм хэлээ. Сайн уу? Пост хийж азаах болоо. Өө, болохгүй юм байна. Тэмээ нэ ийч. Дараа нь зураг та очсны дараа. Би би. Бид дөрөв үсний найрнаасаа гэртээ ирсэн байна. Би нэг аймар хөөрхөн юм харуулах одоо. Хоол идэж байгаа унтаад өглөө. Одоо бид хоёр нөгөө эхнэрийн төрсөн өдрийгээ гарцгаах гэж байна. Хоёр охиноо үлдээгээд одоо тэгээ хамтдаа гарцгаая. Хав их явж унтээ. Тэндээска. Яж унтын минь охин. Яа. За яа. Өнөө за. Аа, бурмаа ирчих. Аа. Тэг үлдээч үлдээч. Эсвэл авч явж байгаад авч ирэхгүй бол мартаад ирчих. Машинд үлдээч чээ. Би орой орохдоо аваад ир. Үгүй та даарна штэ би. Гоё л байна л та. Гэхдээ даарна штэ. За. Би ч яах вэ? Би бас унтаж байгаа гарч ирлээ. Үгүй тэгээ зөөр төрсөн өдөр би арай өөр байх болов уу гэж бодож ирсэн. Манай эхнэрийн төрсөн өдөр арай өөр байх болов уу гэж би бодож ирсэн. Тэгсэн чинь ерөөсөө ямар ч тийм өөр юм юу ч байсангүй. Яагаад? Яагаад? Ядаж гарч Зүгээрээ. Дараа нь Өлсөж байна. Энэ жилийн миний төрсөн өдөр таных шүү за. Тэгээ би яг өөрийнхөө төрсөн өдрийг тэмдэглэж байгаа юм шиг таны төрсөн өдрийг тэмдэглэж байгаа. Тэр өдөр үү? Тий. Амлаж байна. Яг үгүй амлая. Та надад амлаж байна уу? Яасан бэ? Өвшилцэн. Өвшилцэн зөгцсөн үү? Нэг юм ингээл явчихсан. Энэ жилийн 7 сарын 20-ны өдөр Пүрэвсүрэнгийн төрсөн өдрийг тэмдэглэх болно. Тийм болохоор би яг өөрийнхөө төрсөн өдрийг тэмдэглэж байгаа юм шиг би Пүрэвсүрэнгийн төрсөн өдрийг тэмдэглэж өгөх болно. За, ингээд боллоо. Гэхдээ яг би бэлгээ авдгаараа авна. Хоёуланд нэг ярьсан юм байгаа шүү дээ. Бэлэг мэлэг гэх тийм. Яг би нөгөө гар хүлээ хараад байгаа шүү дээ. За, бэлгээ задлаарай. Ингээд ингэ эхлээд ингэ. Үу, Гуччи. Бити орлогоо нотол гээд байгаарай. Бэлэг шиг. Ямар өнгөтэй юм? Мэдэхгүй штэ 505 гэж найзсан. Энэ яаж онгойлгоё? Ва бодчих бай би. Вау. Найз будчихаад ирсэн юм шиг. Гоё яригдчих чинь. Будаж. За. Зах руугаа. Камераа хөрлөг эргэлзсэн шүү. Гоё. Аймар гоё. Таалагдсан. Гоё. Гоё бас. За манай суурь сувдаа ирлээ. Үргэлжлээд би бүжгийн бэлтгэл дээр ирсэн. За тэгээ манай ангийн залуучууд ирсэн байна. Маань сүүгээ байна. За өнөөдөр шинээр маань Дидо ирсэн байна. Дидо. Дидо Дидо. Таны биш. Йоо. За тэгээ өнөөдрийн байдлаар бид бүжгээ яг нэг яс гаргая гэсэн төлөвлөгөөтэй байна. За би өчигдөр нөгөө нэг онгоцны буудал явчаад ирсэн болохоор яг хөдөлгөөнөө бас бэлдэж чадаагүй. Тэгээд өнөөдөр бол яг яс бүжгээ гаргана гэсэн бол төлөвлөгөөтэй байна. За алцгаая. 7 8 гэ ирлээ. 1 2 3 4 5 6 7 6 Одоо хойш. За. 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8. За. За. За Тэгээ хэдүүлээ Канадад 1 2 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8. Үгүй 8 дуусчихаа тэгээ байна. Маных бол Яг тийм дээр санагдчихлаа. Ба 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 ба. За чи болохгүй болсон. Мань энэ дээгүүр гарахгүй. Яг тийм юм хийж яах юм мань хүнд байгаа. Харин тийм янз янзын тийм хүнд трюк хийгээд яах юм угаасаа. За ингээд хийсэн чи чи хийж байгаа. За. 3 4 5 6 7 8 ба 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 за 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 гацлаа. 1 2 ба ба ба. Зак. За энийг явлаа. Явлаа. Дахиад 6 1 2 одоо 2 2 4 5 6 7 8. Окей. Явлаа. Сүгүй боллоо. Чи хаана хоёр нэг. Би ногоо явлаа. За. Би ногоо явлаа. За чи нааш. За одоо би ногоо. Чи яг хөлөө барь. За барь. Ногоо явлаа. Явлаа явлаа. Би ногоо явлаа. Би орж ирлээ. Үү гэж юм бол. Жоохон ингэ хурж явж ирсэн. Тэгээд бүжиг. Бүжиг ер нь зааж байгаа юм. Ер нь заалаа. Тү юм хурж байгаа. За бүжгийн бэлтгэл нэг иймэрхүү. За тэгээд л одоо бүжгийн бэлтгэлээс гараад тэгээ өнөөдрийн влог бараг энэ хүрээд дуусч байгаа байхаа. Тэгээд ямар ч өнөөдрийнхөө влог нэ өнөөдрийнхөө влогтой хамт байсан. За тэгээд өнөөдрийнхөө влогтой хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд одоо энд тусал дэмжиж байгаа манай их сургуулийн ангийн найзууд болон гэрч залуучуудаа бүгдэнд нь маш их баярлалаа гэдгээ хэлмээр байна. Энэ дашрамд. За тэгээд өнөөдрийн влогоо дуустал үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн влогоор уулзтлаа. Баяртай найзуудаа..